자, 인사하시겠습니다. 자, 무대를 민트게 안녕하십니까. 세메차노. 그동안 한 주간 잘 건강히 지내셨습니까? 자, өнгөрсөн 7 хоногийн турш бүгдээрээ сайн сууцгааж явв. 아이들과 함께 교제하시는 교사님들 많이 수고가 많으십니다. 자, хүүхдүүдтэйгээ хамтдаа нөхөрлөх гэж хөдөлмөрлж байгаа багш нар маань байгаа. 이번 주에도 아이들과 함께 잘 교제하시길 바라고요. За, энэ 7 хоногийн үед ч гэсэн хүүхдүүдтэйгээ сайхан нөхөрлөөсэй хэмээн хүсэж байна. 오늘 말씀을 통해서 За, өнөөдрийн үгээр дамжуулаад 여러분이 교훈이 되시고 та бүхэнд одоо энэ хүү хүмүүс сургамж болон очиж 그것을 분만 아니고 함께 교제할 수 있으면 좋겠습니다. энэ хүү сурсан үгээ амийнхаа хүүхдүүдтэй нөхөрлөөсэй хэмээн хүсэж байна. 함께 기도하시고 За, хамтдаа залбираад 시작하도록 하겠습니다. эхэлцгээе. 사랑과 은혜가 많으신 살아계신 하나님 아버지 감사합니다. хайр нэгүслэр бэлхэм дүүрэн амьд өршингүй бүрхаваа баярлалаа. 하나님께서 육신을 입고 이 땅에 오셨고 Бурхандаа хүний биеэр энэ дэлхий дээр ирэн 우리의 모든 죄를 담당해 주셔서 бидний бүхий л гэм нүглийг өөрч 십자가에서 모든 피를 흘려주심으로 загалмаа дээр бүх цусаа урсган 우리의 모든 죄를 용서하신 것 너무나 감사를 드립니다. бидний бүхий л гэм нүглийг уучлж өгсөн тань талархаж байна. 그 사실을 성령을 통해서 알게 하시고 Тэр үнэн Библиэр дамжуулан мэдэн 성령께서 그 사실을 믿게 하심으로 ариун сүнс түүнд итгэж чадхаар болгож өгч 구원을 받게 하시고 аврагдуулан 하나님의 자녀 삼아주신 것 너무나 감사를 드립니다. Бурхантаа өөрийн хүүхдээ болгож өгсөн таньдаа талархлаа. 우리를 구원하여 주실 뿐 아니라 биднийг аварч өгөхөө зогсоогүй 교사로 충성되게 도와주신 것 너무나 감사를 드리고 эдгэмжид хэмээн тооцсон энэхүү багшийн үйлчлэг өгсөн талархаж байна. 교사로서 오늘 하루를 또한 살아갈 수 있게 되기를 원합니다. багшийнхаа хувьд энэхүү нэг өдрийн өнгөрөөхлөө 이 말씀을 통해서 энэ үгээр дамжуулан 이번 주 우리 아들과 함께 교제할 수 있도록 도와주시고 энэхүү үгээ барин хүүхдүүдтэйгээ нөхөрлж чадхаар тусалж өгнө. 말씀의 교훈을 아이들과 함께 교제하는 시간이 되기를 원합니다. үгээс авсан сургамжаа хүүхдүүдтэйгээ хамтдаа хуваалцахыг хүсэж байна. 우리 예수께 기도하는 모든 교사분들 항상 기억하여 주시고 энэхүү залбирч байгаа бүхий л багш нарын минь эзэн та дурсан санаж 이들에게 하나님의 지혜와 능력을 더하여 주셔서 багш нарт маань бурханы мэрэгүү ухааныг нэмж өгнө. 우리 아이들과 잘 교제할 수 있도록 인도해 주시기를 원합니다. хүүхдүүдтэйгээ хамтдаа сайн нөхөрлж чадхаар тусалж өгнө. 이 시간도 함께 해주시는 것 감사를 드리며 энэ цагтаа хамт ээж өгж байгаа тань талархан 예수님 이름으로 감사하며 기도드렸습니다. 예수스의 нэрээр талархан залбирлаа. 아멘. 감사합니다. баярлалаа. 자, 오늘 본과 제목은 십자가를 지신 예수님. За өнөөдрийн хичээлийн сэдэв болохоор загалмайг үүрсэн Иесус. 그럼 말씀에 앞서서 За үе өмнө 먼저 본문을 좀 보도록 하겠습니다. одоо бүгд гол үгээ олж уншина. 요한복음 19장을 먼저 보시면요. Иохан 19-р эшлэл, 요한복음 19장 Иохан 19-р бүлэг 17절로 17-оос 18절. 18 хүртэл 17절로 18절 찾으셨으면 за олсон болвол 같이 읽도록 하겠습니다. хамтдаа уншицгаая. За 17-оос 18 Есүс загалмайгаа үүрсээ еврейгээр Голгота буюу гавлын газар хэмээх газар руу явв. Тэнд тэд түүнийг өөр хоёр хүний хамт Есүсийг дунд нь нөгөөдүүлээд хоёр талд нь цуглжээ. 예수님께서는 За Есүс 십자가를 지시고 돌아가셨습니다. загалмайг үүрэн одоо өвөлдсөн байгаа. 여기 지금 읽은 말씀은 За саний үнсэн хүү болвол 예수님께서 자기 십자가를 지시고 за Есүс өөрийн загалмайгаа үүрсээр гэж 골고다 언덕에 가셨고 Голготын тэрхүү толгод руу ирсэн байгаа. 그곳에서 그들이 예수님을 십자가에 못 박으셨습니다. За тэр газар Есүсийг загалмай дээр цугласан байна. 예수님은 육신을 입고 이 땅에 오신 하나님의 아들이십니다. За Есүс бол хүний биеэр ирсэн Бурхны хүү байгаа. 그분이 하나님의 아들이라는 증거는 너무나 많이 있습니다. За Есүс бол Бурхны хүү хүн гэдэг олон баталгаанууд байгаа. 성경에서도 За Библиэлд ч юм 예수님이 ялгаагүй. 하나님의 아들이라는 증거가 말씀이 참 많이 있습니다. За Есүс бол Бурхны хүү гэдэг үг маш олон гардаг байна. 하나님의 아들인 예수님. За Бурхны хүү болох Есүс. 그 하나님의 아들인 말씀을 잠깐 찾아보도록 За 하겠습니다. Бурхны хүү болох тэр хүү Есүсийн талаар хамтдаа үзье. 여긴 잡아 두시고요. За энэ хүү Иохан 19-р бүлэг авч урагдаад 요한복음 11장을 보시면 Иохан 11-р бүлэг авчээ. 11장 27절 11-ийн 27. 같이 읽도록 하겠습니다. За бүгдээрээ хамт уншъя. Марта тиймээ эзэн та бол Христ ертөнцөд ирэх Бурхны хүүмэн гэдэгт би итгэдэг. 누구의 말이냐면 За энэ маань хэний хэлсэн үг вэ гэхээр 마르다 여자의 말입니다.
За Марта эмээ хэмэгтэй хэлсэн бахна. 여러분 대통령이 누군지 알아요? За та бүхэн ерөнхийлөгч маань хэмбэ гэдгийг мэднэ. 지금 대통령 이름 아십니까? За одоогийн ерөнхийлөгч байгаа нэрийг мэдхүү. 알고 계시죠? За мэдж байгаа те. 그러면 За тэгвэл 그 대통령이 무엇을 좋아하시는지 아세요? тэрхүү ерөнхийлөгч маань юунд дуртай вэ гэдгийг мэдж байна уу? 무엇을 잘하시는지 아십니까? За юуг маш сайн хийдэг вэ гэдгийг хан талаар мэдхүү. 어떤 걸 하면서 시간을 보내는 걸 좋아하는지 아셔요? За юуг өнгөрөнгөө тийм ээ одоо юуг хийж одоо цагаа өнгөрүүлдэг вэ гэдгийг талаар мэдхүү. 우리는 그분을 알고 있다고 하지만 За бид нар мэдээж ерөнхийлөгчөө мэдж байна, таньдаг гэдэг. 그분의 이름과 얼굴은 알고 있을지 모르지만 Одоо тэрхүү ерөнхийлөгчөө нэрээс одоо цааш бахна. 그분이 무엇을 좋아하는지 За ерөнхийлөгч маань юунд дуртай вэ? 어떤 것을 За 좋아하시는지 юуг хийх дуртай вэ? 어떻게 지내시는지 За яаж хэрхэн өнгөрөөж байгаа 또 성격은 어떤지 вэ? Ямар хөө зан характертай вэ? 알 수 없습니다. За түүнийг энэ талаар мэдэхгүй байна. 우리는 그분의 이름만 알 뿐입니다. Бид нар зөвхөн ерөнхийлөгч байгаа нэрээс цаашгүй. 그럼 과연 그분에 대해서 누가 잘 알까요? Тэгвэл ерөнхийлөгчийн талаар хэн сайн мэдэх вэ? 그분의 성격은 어떤지 За түүний зан характер ямар 무엇을 вэ? 좋아하시는지 Юунд дуртай? 무엇을 잘하는지 Юуг сайн хийдэг вэ? 그분을 아는 사람은 누가 알까요? За ерөнхийлөгч маш сайн мэддэг хүн хэм байх вэ? 바로 За 그분 가까이 있는 분입니다. түүнтэй хамтдаа одоо ойрын хамт амьдардаг хүмүүсийнх нэг байх. 그분과 늘 함께 하신 분에게 물어보면 За түүнтэй ойрхон байдаг хүмүүсээс асуух юм бол 대통령이 어떤 분인지 за ерөнхийлөгч маань 무엇을 좋아하는지 ямар хүн бэ? Юунд 무엇을 дуртай? 잘하는지 Юуг сайн хийдэг вэ? 알 수 있습니다. гэж асуух юм бол яг нь сайн мэдэх юм. 왜냐하면 Яагаад вэ гэхээр 가까이 항상 함께 하기 때문입니다. одоо ойроос харж явах нь баян цуг хамт амьдардаг учраас. 예수님이 과연 하나님의 아들인지 어떻게 아느냐? Тэгвэл Есүс бол Бурхны хүү гэдгийг бид нар яаж мэдэх вэ? 말씀에 많은 증거가 있습니다. За үгээр дамжуулан маш олон баталгаанууд байгаа. 그 중에 지금 읽으셨던 За 말씀은 тэр дундаас саяны уншсан хүү. 마르다라는 여자가 За Марта гэдэг эмэгтэй 예수님에 대한 한 말씀입니다. Есүсийн талаар хэлсэн үг нь хань. 마르다는 За Марта 예수님 가까이 지냈던 사람이에요. Есүстэй яг нь маш ойр одоо дотнойсэн нэг юм байгаа. 예수님을 자세히 본 마르다가 한 말이 이겁니다. Есүсийг ойроос харж амьдэрсэн Мартагийн хэлсэн үг нь хань. 주는 그리스도시요 Тийм ээ тэр бол эзэн 살아계신 амьд орших 하나님의 아들이다. Бурхны хүү мөн гэж юм. 왜요? За яагаад гэвэл 마르다가 가까이 보니까 그렇다. за Марта ойроос түүнийг харж одоо амьдэрсэн учраас 마르다만 그런 게 아니에요. ганцхан Марта ингэж хэлээгүй. 마태복음 16장을 보시면 Матай 16-аас харах юм бол 마태복음 16장 Матай 16 15절로 15-аас 16절 16. 같이 읽겠습니다. За 15 16 болсон бол хамт уншъя. Тэр харин та нар намайг хэн гэж хэлэх вэ гэсэн Симон Петр та бол Христ амьд Бурхны хүү мөн гэв. 자, 사람들이 예수님에 대해서 이야기합니다. За хүмүүс Есүсээс одоо Есүсийн талаар ярьж байгаа хаа. 사람들이 나더러 누구라 하느냐? За хүмүүс намайг юу гэж байна вэ? 제자들에게 물어봤어요. За шанараас ийхүү асуудаг те. 그랬더니 뭐라고 얘기해요? Тэгтэл юу гэж гэнэ үү? 더러는 요한이요. Одоо 더러는 요한이고 세례 요한이고 за зарим нь болохоор баптизм үтгэгч Иохан, 더러는 엘리야라고도 하고 одоо зарим нь Елия, 예레미야 Иремия. 혹은 선지자라고 합니다. За иш үзүүлэгч хэмээн нэрлэж 아, байна. 사람들이 나를 보고 그렇게 얘기하는구나. За хүмүүс намайг одоо тийхүү бодд юм байна. 그러면 나랑 가까이 있던 너희들, Тэгвэл надтай дэндүү ойрхон байгаа та бүхэн. 내가 하는 일을 모두 봤던 너희는, Миний хийж буй бүхий зүйлийг харж байгаа та бүхэн. 내가 했던 말을 다 기억하는 너희는 Миний хийж буй үгийг сонсож байгаа та бүхэн. 나를 누구라 하느냐? Намайг хэн гэж бодож 그때 байна вэ? 베드로가 얘기합니다. Тэгтэл Петр хариулдаг. 다시 16절 읽겠습니다. За 16-ын дахин уншъя. Симон Петр та бол Христ амьд Бурхны хүү мөн гэв. 시몬 베드로가 뭐라 그래요? За Симон Петр юу гэж хариулсан бэ нөө? 그리스도시요. За Христ 살아계신 амьд Бурхны 하나님의 хүү 아들이시오. мөн гэж байгаа. 누구랑 얘기가 똑같아요? За хинтээ хэлсэн үгнийг ялгаагүй бах нь. 마르다. За Марта гэж хариулдаг. 똑같은 얘기하죠. Яг ялгаагүй хариулж байна. 가까이 봤던 사람의 얘기가 똑같아요. Яг нь хит ойроос харж тийм ээ өөртөө нэг ойр татны хүнийх нь хэлсэн үг яг зөв бахна. 예수님이 하신 말씀을 들었던 마르다 베드로. Есүсийн айлц үгийг сонсож түүнийг яг нь одоо таньж хэлсэн үг нахна. 예수님이 행했던 모든 기적을 봤던 마르다와 베드로. Есүс үүсэн бүхий л гайхамшиг харж ирсэн Марта болон Петрийн хариулт нахна. 그들은 예수님을 보고 하신 말씀이 뭐냐? За тэдгээр хүмүүс Есүсийг одоо юу гэж боддгоо гэдгийг хэлсэн бахна. 그리스도십니다. За Христ мөн. 예수님 말씀하신 대로 우리를 구원하기로 오신 분이 맞습니다. За Есүс бол тийм ээ биднийг аврахаар ирсэн аврагч мөн гэж байгаа. 그리고 Тэгээд 능력을 행하는 하나님의 아들이십니다. хүчийг үйлддэг Бурхны хүү мөн гэж байна. 가까이 한 사람들만 이렇게 얘기했느냐? За ингэж ойрынхын хүмүүс л Есүсийг ийхүү хэлсэн үү? 그렇지 않아요. За бухна. 예수님 봤던 많은 사람들의 증언도 있습니다. Есүсийг одоо харж тийм ээ ийхүү хэлсэн маш олон хүмүүс байгаа.
자, 요한복음 7장을 보시면 Yohan 7 7장 31절 Yohan 7-ийн 30 같이 읽도록 하겠습니다. 31-ийг олсон бол хамтунши харин цугласан хүмүүсээс олон нь түүнд итгэн Христ ирлээч гэсэн энэ хүний үйлснээс илүү тэмдгүүдийг үйлдэн гэж ярилцаж байлаа. 뭐라고 써요? За энэ дээр юу гэж нөө? 무리 중에 많은 사람들, За маш олон цугласан хүмүүс. 그 많은 사람들이 예수님이 행하신 일들을 봤습니다. Тэрхүү олон цугласан хүмүүс Есүсийн үйлдсэн тэрхүү үйлдэлийг харсан байгаа. 그리고 뭐라고 그래요? Тэгээд юу гэж нөө? 정말 성경의 그리스도, 우리를 구원자가 오실 거라고 말씀하셨는데 За Библиэлд биднийг аврагч ирнэ гэж. 그분이 오실지라도 За тэр нэг ирсэн ч бай. 예수님이 하신 것보다 더 많이 할 수 없다는 거예요. Энэ Есүсийн үйлдэж байгаагаас илүү үйлдэн гэж юу гэж. 무슨 얘기예요? За энэ маань юу гэсэн үг юм? 하나님의 아들이기 때문에 За Бурхны хүүмэн учраас 하신 일을 보고 энэхүү үйлдсэн гайхамшиг хараад 많은 사람 중에 믿게 됐다는 겁니다. тэгээ маш олон тэмдгийг хараад маш олноороо итгэж гинэ гэж байгаа юм. 하나님의 아들이기 때문에 많은 능력을 행하셨고 Бурхны хүүмэн учраас л яг маш олон гайхамшиг тэмдгийг үйлдэж чадчих. 그걸 본 많은 사람들은 증거했습니다. За үүнийг харсан үзэн маш олон хүмүүс гэрчилж байгаа юм. 하나님의 아들임을 증거했죠. За Бурхны хүүмэн гэдгийг нь гэрчилж байгаа юм. 그는 하나님의 육신을 입고 오신 분입니다. За энэ бол яг нь Бурхны хүний биеэр ирсэн нэг юм уу? 그래서 뭐예요? Тэгээд юу ч нөө? 죄가 없으신 분이에요. Ямар ч гэм нүгэлгүй нэг. 요한일서에 보시면 Нэгдүгээр их намаас харъя. 요한일서 3장을 보시면 Нэгдүгээр их 3장 5절 3-5. 같이 들어가겠습니다. За 3-5-ыг болсон бол хамтунши нүглийг зайлуулахын тулд тэр илчлэгдсэнийг та нар мэднэ. Түүнд ямар ч нүгэл байхгүй. 여기 그가 누구예요? За энэ дээр хэлж байгаа тэр гэдэг маань хэн бэ? 예수님. Есүс ахна. 예수님은 우리 죄를 없이 하러 오신 거예요. Есүс бидний гэм нүглийг уучлахын тулд ирсэн. 하나님께서 Бурхан 육신을 입고 이 땅에 오신 이유는 хүний биеийг өмсөн энэ дэлхий дээр ирсэн зорилго шалтгаан нь 우리 죄를 없이 하시기 위해. бидний гэм нүглийг уучлахын тулд. 그 얘기는 뭐가요? За тэнд маань юу байхгүй гинөө? 죄가 없느니라. Гэм байхгүй гэж. 죄가 없으신 분이 육신을 입고 오셨고 Ямар ч гэм нүгэлгүй тэр нэгэн хүний биеэр энэ дэлхий дээр ирсэн гэж. 그걸 말씀으로 Тэгээ түүнийг үгээр дамжуулаад 능력으로 хүчээр дамжуулаад 많은 사람들에게 маш 증거하셨습니다. олон хүмүүс гэрчилж хэлж байгаа юм. 그분은 죄가 없으신 분이에요. Түүнд ямар ч гэм нүгэл байхгүй. 그걸 조사해봤어요. Түүнийг бүр судалж үзсэн байгаа. 과연 예수님은 죄가 없을까? Есүс нь үнэхээр гэм нүгэлгүй өмнө үү? 조사해본 사람이 있어요. Шалгаад үзсэн юм бэ. 요한복음 보시면 За Яохан намаас дахиад 본문 уншия. 요한복음 19장에 보시면 Яохан 19 19장 4절 보시면 19-ийн 4 같이 한번 읽도록 за 하겠습니다. дөрөвийн бүгдээр дахиад уншия. Пилат дахин гарч ирээд хүмүүс харагтун би түүнээс ямар ч гэм буруу олоогүй та нарт мэдүүлэхийн тулд түүнийг нааш нь авчирлаа гэв. 빌라도가 뭐라 그래요? За Пилат юу гэж нөө? 빌라도에게 예수님을 잡아왔습니다. За Пилат руу Есүсийг хүмүүс авчирдаг. 많은 사람들이 За маш олон хүмүүс 바리새인과 율법사들이 за 바리새чүүд болон хуулийн багш нар 예수님을 죽여야 한다고 잡아왔어요. Есүсийг хөнөөгөөд өгөө гэж авчирдаг. 죄가 많다는 겁니다. Энд чи дэндүү гэм нүгэлтэй нэг юм гэсэн үг. 빌라도가 그래서 조사해봤어요. Тиймээс Пилат ялаа шалгаж үзсэн байгаа. 빌라도는 지금의 경찰청장 높은 분입니다. Нэгэсэндээ Пилатыг одооныхнаар тайлбарлах юм бол одоо цагдаагийн ахмад ч юм уу тийм ээ нэлээ их юм одоо их мэдлэлтэй нэг юм ахна. 자기 병사들을 시켰어요. За өөрийнхөө яг нь доотлын хүмүүстэй тушаасан ахна. 과연 사람들이 죽이라고 하는데 За одоо энэ үний тийм ээ хүмүүс олноороо ирээд хөнөөгөөд өгөө гэж байна. 조사해봐라. За судлаад үзэх хэрэгтэй ахна. 어디서 무엇을 했는지, Одоо хаана юу хийсэн бэ? 어떻게 살았는지, Яаж амьдарч байсан? 무슨 일을 했는지, Ямар зүйл хийж амьдарсан? 무슨 말을 하고 За 살았는지 юу ямар үгүй тийм ээ хэлж хэрэглэж амьдарсан? 샅샅이 조사해와. Одоо бүр нэгтнийм ба сайн шалгаад үзээ гэдэг. 빌라도는 Тэгээ Пилат 자기 병사들에게 시켰습니다. өөрийнхөө зэргүүдэд тушаадаг бахна. 그리고 Тэгээд 병사들이 다 이야기를 보고를 했어요. одоо зэргүүдийн шалгаар бүгдээрээ яах нь одоо хэлсэн бахна. 그 보고를 받은 빌라도 이야기가 뭡니까? Одоо тайлгнсан байгаа тэргүй тайлангийн сонсон Пилат юу гэж нөө? 그 얘기는 아무 죄도 없다는 거예요. Түүнд ямар ч гэм нүгэл байхгүй гэж. 뭐예요? Энэ маань юу гэсэн үг? 내가 내 부하들을 시켜서 조사해 봤는데 За би өөрийнхөө доотлын дэмэ зэргүүдэд тушаагаа шалгуулсан. 이 예수님은 Энэ Есүс 너희가 십자가에 달아 죽이라고 하지만 одоо та нар энэгүй Есүсийг загалмай дээр цовдлоо төнөөгөөд өгөө гэж. 그렇게 죽일 만한 죄가 없다는 거예요. Одоо тэгтлээ тийм ээ хөнөөлөхөөр хэмжээний гэм нүгэл үйлдээгүй гэж. 그래서 뭐라고 해요? Тэгээд юу гэж нөө? 내가 그걸 알려주러 왔다. За би түүнийг нь хэлхийн тулд ирсэн. 너희가 잘못 알고 있는 거야. Та нар буруу ойлгоод ах шиг байна. 이분은 죄가 없는 분이야. Одоо
түүнд тийм ээ өгөх хэмжээний гимнүгэл байхгүй. 빌라도 그렇게 얘기합니다. Нэгс ямар ч гимнүгэл байхгүй гэж Пилат 조사해 сайн 보니까 судлаад үзээ 아무 죄도 없다. ямар ч гимнүгэл байхгүй гэж. 하지만 어때요? Тэгтэл хүмүүс өгдөлээ 예수님 결국 십자가에 달려있습니다. Есүсийг загалмаа дээр цуглаад өгөө гэдэг. 여기 적어주시고요. За энэ нөгөө хавчрагдсан байгаа. 이사야 53장을 보시면 Исая 53 이사야 53장 이사 53장 찾으시면 5절 За 53-ийн 5 5절 읽어드리도록 하겠습니다. За 5-ыг нь уншаад өгье. Гэвч гэмтүүлгийн маань улмаас дээр хатагдан хилэнцгийн маань улмаас дээр бэлсэрч аваа. Амар тайвны маань төлөө түүн дээр гисгэл байж шархаар нь бид итгэрчээ. 뭐라고 써있습니까? За энэ дээр үгж гинөө. 그가 찔렸죠. За тэр хатгагдсан гэж байгаа. 그가 상하시고 Тэр бэлсэрсэн гэж 그가 징계를 받고 тэр хүү одоо хатгагдсан 그가 채찍에 맞았던 겁니다. одоо гисгэл амлсан гэж. 그가 누굽니까? За тэр гэдэг маань юм бэ? 예수님이 예수님. Есүсийг гэж байгаа. 예수님이 찔리시고 상하시고 징계를 받으시고 채찍에 맞으셨어요. Есүс хатгагдсан тэрхүү бэлсэрч гисгэлийг амлсан гэж байгаа. 예수님이 찔리실 이유가 있어요? За Есүс хатгагдах шалтгаан байгаа юу? 가시멜로가 찔리실 이유가 있어요? тэрхүү өргөстэй дидмиг зүүх шалтгаан байгаа юу? 예수님이 채찍을 맞아서 온몸에 상할 이유가 있어요? Есүс тэрхүү дашуураар дашуурдуулан бүх биеэ тийм ээ одоо бүх биедээ тэрхүү шарахыг амсах шалтгаан байгаа юу? 예수님이 죄로 인해서 징계받을 일이 있으십니까? Есүс гимнүглээс болоод яг нь шийдэл амсах шалтгаан байсан уу гэж? 예수님이 채찍에 맞을 일이 있으세요? Есүс одоо хатгагдах тийм шалтгаан байсан уу? 없으십니다. Ямар ч одоо шалтгаан байхгүйсэн. 근데 하나님의 아들인 예수님께서 이 땅에 오셔서 Бурхны хүү бол Есүс энэ дэлхий дээр ирээд 채찍에 맞으시고 хатгагдсан 징계받으시고 одоо бицэрсэн 상하시고 찔리십니다. хатгагдсан бахнаа. 이유가 뭐예요? Тэгээ шалтгаан юу бах нь? 왜 죄 없는 그분이 이 땅에 오셔서 그런 고난을 За 당하셨습니까? ямар ч гимнүгэлгүй нэг энэ дэлхий дээр ирээд ягаад тэр их зовлон амсах болсон бэ? 왜 십자가의 고난을 당하셔야 돼요? Яагаад тэргүй зовлонгийн загалмайн зовлонгийн амсах болсон? 그 답은 Тэрхүү хариултаа 6절에 있습니다. 6 дээр ихнэ. 같이 읽도록 하겠습니다. 6 хамт уншия. Бүгдээрээ бид 20 мэд дурж бүгдээ л өөр өөрийн замаар яв. Бүгдийн маань хилэнцэг харин түүнд эзэн дохов. 답이 뭡니까? За хариулт нь юу ах нь? 그분이 찔리시고 상하시고 채찍에 맞고 징계를 받는 이유가 Тэр 뭐예요? хатагдан бицэрч тэрхүү гисгэлийг амлсан шалтгаан нь юу ах нь? 뭐예요? Юу гэж байна вэ? 죄 때문에 죄. Гимээс олж гэж байна. 죄를 담당시키셨어요. Тэр гимнүглийг тогсон учраас 죄가 없는 분이었지만 ямар ч гимнүглгүй нэгэн боловч 하나님께서 Бурхан 우리의 죄악을 그에게 담당시키셨어요. бидний нүгэл хилэнцээ бүгдийг нь түүнд тогтцоо гэж байгаа. 즉 그 죄가 없으셨는데 죄를 갖게 된 거예요. Гэтэл яг нь ямар ч гимнүгэлгүй боловч гимнүгэлтэн болсон байна. 성경의 죄의 싹은 뭐라고 되어 있어요? Библиэлд нүглийг хөлсөн юу гэдэг лээ? 사망입니다. Үхэл гэдэг. 죄가 없으셨던 분이지만 За ямар ч гимнүгэлгүй байсан нэгэн боловч 그분이 그 십자가의 고통을 받고 돌아가시는 이유는 딱 하나예요. тэр нэгэн загалмай дээр хатагдсан зовлон амсаа болсон шалтгаан нь ерөөсөө цор ганцаа гэж байна. 죄값을 받으시는 거예요. Гимнүглийн хөлсийг нь яг нь өөрөө төлөх байгаа учраас. 누구의 죄값이에요? Миний гимнүглийн хөлсөлөө 내 죄값이에요. миний гимнүглийн хөлс үнийг төлөх 내 юм. 죄 때문에 Миний гимээс болоод 그분이 십자가의 고통을 당하셨어요. тэр нэгэн загалмайн зовлон амсаа болсон бахна. 그 십자가는 Тэр загалмай бол 아주 수치스러운 곳입니다. дэндүү одоо ичүүдээ одоо дэндүүх одоо гутамшгийг амсах газар 저주를 받는 곳이에요. хараалыг амсдаг газар ахна. 예수님께서는 Есүс 그 수치와 저주를 다 받으셨어요. тэрхүү одоо хараал гутамшиг бүгдийг нь амсан гэж. 여러분 생각해 보세요. За та бодоод үзтээ. 120대 몸으로 채찍을 몸에 맞은 거 아시죠? 120 удаа ташуурдуулсан гэдэг мэдж байгаа тийм ээ. 그 채찍을 맞으시고 끝난 게 아니잖아요. 120 удаа ташуурдуулаад дуусаагүй. 요한복음 19장 다시 보시면 Яг Харис руугаа дахиач. 아까 읽으셨던 본문을 다시 За 읽어보겠습니다. дөрөвний уншсан руугаа дахиач. 17절로 18절 17-аас 18. 같이 읽겠습니다. Йохан 19-17-аас 18-ийн дахин уншия. Есүс загалмайгаа үүсээр еврейгээр Голгота буюу гавлын газар хэмээх газар руу яв. Тэнд тэд түүнийг өөр хоёр хүний хамт Есүсийг дундан нөгөөдүүлийг нь хоёр талд нь цовдолжээ. 자기 십자가를 지고 가셨다 그랬잖아요. Өөрийн загалмайгаа өөрөн явсан гэж байгаа. 이미 이 십자가를 지고 가실 때는 За энэ загалмайг өөрөө явж байхдаа 온몸에 채찍을 120대 맞으셨어요. аль хэдийн яг нь 120 удаа ташуурыг амлсан байсан бахна. 그 힘든 몸으로 십자가를 지셨어요. Тийм хөтөлбөр бие дээр зовлон амлсан байж хүнд загалмайгаа өөрөө явж байгаа хэрэг. 죄가 없는 분이었지만 Ямар ч гэмнүүлгүй нэгэн
байсан. 내 죄를 담당하셨기 때문에 Гэтэл миний гим нүглийг өөр дээрээ үүрсэн учраас 그 채찍에 맞은 온몸 고통을 받으면서 십자가 지고 가신 겁니다. тэрхүү биедээ дашуулдуулсан тэрхүү би дээрээ загалмаагаа өөрөөд явсан байна. 그리고 18절 어떻게 했어요? 18 дээр нь юу гэж нөө? 거기서 네. 저희들이 십자가에 못 박았습니다. Тэнд тэд түүнийг загалмай цогцолсон гэж байгаа. 채찍에 맞은 것도 힘드실 텐데 За одоо загалмай цогцлохынхаа өмнө дашуулдуулна гэдэг маань урт хэцүү. 십자가의 양손 못이 박히셨어요. Тэгтэл тэр байдалтайгаар яг нөө загалмай дээр хоёр хөлтөө хатаасаа хадуулсан. 그 못은 살을 뚫고 Тэрхүү хатаас нь 피가 나오고 арьс хэсгийг нь одоо 뼈를 нийлүүлэх 부수고 네. 그리고 옷에 나무에 박혔을 겁니다. тэрхүү мод руу нэрт хатагддаг байна. 양쪽 손이 За хоёр талын хангаар 뼈가 부서지는 고통에 хоёулаа яах нь хоёулаа тэрхүү яс руугаа хүртэл нэрт орсон тэрхүү зовлоо. 양발이 Хоёр хөл нь 그 못이 박히는 고통을 참으셨어요. хатаасаар нэрт одоо цоолуулсан тэр өвдөлт ахна. 그 고통 속에서 Тэр өвдөлтөд дундаа 6시간 달려 계셨습니다. 6 цагийн турш өлөгцөн гэж байгаа. 고통만 있으신 게 아니에요. тэрхүү зовлонгийн номсод тусаагүй. 자, 여기 저번에 10편 22편을 보시면 올라- 10편 22편 Дуулал 22 10편 22편 1절을 읽어보시면 22-ийн 1 22편 1절 같이 읽도록 하겠습니다. за 22-ийн 1-ийг хамт уншийе. Бурхан минь юунд та намайг оргисон бэ? Миний яолох дуу авралаас минь юунд та хол байна вэ? 뭐라고 되어 있어요? За энэ юу гэж нөө? 하나님이여 бурхан минь 어찌 나를 버리시고 юунд та намайг оргисон 돕지 бэ? 아니하시나이까? миний яолох дуу 예수님께서 십자가에서 외치는 겁니다. одоо яагаад намайг орхив вэ гэж Есүс загалмаа дээр хэлж 그 байгаа. 예수님 어떻게 났다 했어요? За тэр Есүс үг гэж нөө? 내 신음소리를 듣지 못하시옵니까? 라고 миний 얘기했어요. яолох дууг сонсохгүй байгаа гэж юу? 예수님 십자가에서 어떻게 했어요? Есүс загалмаа дээр юу гэсэн бэ нөө? 신음을 내시다는 거예요. Яолсон гэж. 그 채찍에 맞은 몸 고통으로 тэрхүү дашуулдуулсан тэрхүү зовлон хамссан байгаа. 양손에 못 박힌 그 고통 속에서 Хоёр гартаа хатаасаар хадуулсан байгаа тэрхүү өвдөлтөн дундаа 신음을 내셨어요. яолсон бахна. 그 고통 속에 계셨습니다. тэрхүү өвдөл зовлон дундаа 근데 그 고통만 계셨습니까? одоо яолсон хашгирсан байгаа энэхүү өвдөлтөд дурсан уу? 그 고통 속에 또 어떤 그 어려움이 있었냐? тэрхүү өвдөнгөө одоо өөр ямар хэцүү хүнд зүйлийг тулсан байх гэхээр 십자가에 달리는 것은 옷을 입고 다니는 게 아니에요. за загалмаа дээр хүнийг хатгаж өлгөнө гэдэг маань хувцастай тэр чигээр нь өлгөждөг. 병사들이 자기의 속옷을 나눴다 그랬잖아요. Одоо зэргүүдүртэл өөрсдөө юм хувцас тийм уурц тасцсан гэж байгаа. 무슨 얘기예요? Энэ маань юу гэсэн үг вэ? 옷이 발가 벗겼다는 거예요. Одоо нүм нүцгэн байсан гэсэн. 여러분 생각해 보세요. За та бодоод үзтээ. 많은 사람들 Маш 앞에 олон хүмүүсийн нүдний өмнө 여러분의 옷이 발가 벗겨지고 одоо таны нүцгэлээ 그리고 그 앞에 서 있다고 생각해요. тэгээд тэр олон хүмүүсийн өмнө тийм ээ таны зогсоож ингэ бодоод үз. 어떨 것 같아요? Яах вэ та? 너무나 수치스럽지 않겠어요? Дэндүү ичмээр биш үү? 너무나 창피하지 않겠어요? Дэндүү хийчихгүй юу? 예수님이 그러셨던 거예요. Есүсийг тэгсэн гэж байгаа юм. 예수님은 하나님이셔요. За Есүс бол Бурхан 우리의 창조주입니다. бидний бүтээсэн нэг. 우리는 그분의 피조물이에요. Бид нар бол түүний бүтээлэн мөн бахна. 근데 그분이 Тэгтэл тэр 우리를 창조하신 그분이 бидний бүтээсэн гэж байгаа тэр нэг 피조물에 의해서 옷이 다 벗겨주셨습니다. өөрийнхөө бүтээсэн бүтээлчдээрээ дамжуулаад одоо нүцгэлүүлсэн гэж. 그리고 그들 앞에 Тэгээд эдгээр хүмүүсийн өмнө 발가 벗겨진 몸으로 달리셨어요. одоо нүм нүцгэн цогцолсон бахна. 고통도 Тэгээд 고통이셨겠지만 зовлон өвдөлт нь 그게 얼마나 수치스럽겠습니까? тэгээ хажуугаар нь дэндүү ичгүүдэртэй байдал орсон бахна. 예수님은 Есүс 죄가 없으신 분이었지만 ямар ч гин нүгэлгүй нэгэн байсан боловч 그 고통과 тэрхүү өвдөл 그 수치심 속에서도 тэрхүү ичгүүдэртэй байдалтанда 자기를 다 이루셨습니다. одоо өөрийгөө бүгдийг нь яхна өргөсөн бахна. 그럼 왜 십자가에 달리셨을까? Яагаад загалмаатай цогцолцсон? 내 죄 때문에 달리셨잖아요. Миний гимээс цогцолцсон тийм ээ? 왜 달리셨겠어요? Яагаад цогцолцсон байх вэ? 대신 달리신 겁니다. Миний өмнөөс цогцолцсон гэсэн. 그럼 왜 우리 대신 달리시느냐? Яагаад бидний өмнөөс цогцолдуулах одоо цогцолдох хэрэгтэй гэж 고린도 후서를 보시면 2 дахь Коринт 고린도 후서 5장을 보시면 2 дахь Коринт 5 고린도 후서 21장 아니 후서 21절 5장 21절 같이 읽겠습니다. 2 дахь Коринт 5-ын 21 같이 읽도록 하겠습니다. За хамт уншия. Нүглийг үл мэдэгч түүнийг бидний төлөө тэрээр нүгэл болгосны үгээр түүний дотор бид Бурхны зөв байдал болох юм. 하나님이
죄를 알지도 못하신 분이에요. За бурхан бол нүглийг мэдэхгүй нэг. 죄를 지은 게 아니죠. Нүглийг бүр өөрчлөсөн биш байгаа. 죄를 알지도 못해요. Нүгэл гэж юу гэдгийг ч мэдэхгүй нэг юм гэж. 근데 왜 다니셨다고요? Гэтэл яагаад тодлогдсон гэж нөө? 우리를 대신해서. Бидний өмнөөс. 우리 뭐예요? Бид гэдэг маань юм бэ? 죄 대신해서. Гимний маань өмнөөс гэсэн. 그러니까 내 죄 대신해서 죄를 알지 못하시는 그분을 다신 거예요. Миний гимээс болоод гим нүгэл гэдэг юу вэ гэдгийг ч мэдэхгүй нэг юм тодлогдсон гэсэн. 내 죄값 대신에 За миний гим нүглийн өрөөний өмнөөс 내가 그 죄값을 받아야 하는데 уг нь би бол гим нүглийн өрөө өөрөө төлөх ёстой нэг. 죄를 알지도 못하신 예수님을 Тэгтэл 대신 십자가에 다셨어요. гим нүгэл гэж юу вэ гэдгийг мэдэхгүй нэг юм одоо яг нь миний өмнөөс тодлогдсон гэж. 내가 갚아야 되는데. Уг нь би бол тэр өрөө өөрөө төлөх ёстой. 내가 갚으면 되잖아요. Би уг нь төлөх болсон тийм ээ. 왜 내가 안 갚고 Тэгтэл би яагаад одоо өөрөө төлөхгүй? 예수님 갚게 하느냐? Есүс төлөх болов. 왜 그랬을까요? Яагаад гэсэн бэ? 우리는 Бид нар 우리 죄를 없이 할 수 없습니다. бид нар өөрсдийн гимээ цагаатгах боломжгүй. 사람은 자신의 죄를 없앨 수 없어요. Хүмүүс өөрийнхөө гим нүглийг одоо цайруулж цагаатгах боломжгүй. 근데 많은 사람이 착각합니다. Тэгтэл маш олон хүмүүс эндүрдэг байна. 착하게 살면 Одоо сайн буюу хийж амьдрах юм 죄가 бол 없어질 거라고 생각해요. гим нүгэл нь яг нь алга болчихно гэж эндүрдэг. 착한 일을 더 많이 하면 Одоо илүү сайн зүйл хийгээл буюу үйлдэлэх юм бол 죄가 없어질 거라고 생각해요. хийсэн гим нүглээ яг нь цайруулах юм эндүрдэг байна. 근데 그건 오해예요. Гэтэ энэ маань яг нь буруу эндүрэл гэж байгаа. 내가 이거 훔쳤어요. За би энийг улгааллаа. 그런데 Тэгтэл 옆 사람에게 불쌍해서 이거 줬습니다. ажиглахаа үнийг хараад өрөвдөд яг нь улгаалсан юм уу гэж. 자, 이 준 일은 착한 Одоо 일이죠. хүн юм өгнө гэдэг чинь бол их сайн тийм ээ. 그러면 내가 이거 훔친 죄가 없어져요? Тэглээгээ би энэ юм өглөөгээд яг нь миний улгаасан гэх юм нүгэл алга болох уу? 그렇지 않아요. Алга болохгүй байх нь. 도와준 건 좋은 Одоо 일이지만 бусдад тусаж өнөө гэдэг чинь бол сайн. 이건 내 게 아니잖아요. Гэтэ энэ өгж байгаа зүйл нь яг нь минийх биш шүү дээ. 훔친 거잖아요. Энэ чинь хулгайн зүйл тийм ээ. 내가 벌었다고 쳐도 Одоо би өөрөө энийг оллоо гэж бодъё. 나쁜 일은 Энэ нөгөө буруу зүйл бол 나쁜 일이고 буруугаараа тусдаг. 착한 일은 Сайн зүйл нь 착한 일이에요. сайнаараа үлддэг байна. 다시 얘기하면 За өөрөөр хэлэх юм бол 우리는 우리 죄를 없이 할 수 없어요. бид бол өөрсдөө хийсэн гим нүглээ үгүй болохоор цайруулах ямар ч боломжгүй хүмүүс. 우리는 죄에서 우리 자신을 구원할 수가 없습니다. Бид нэр өөрсдөө гим нүгэл дундаас яг нь аврах боломжгүй хүмүүсээ гэж байна. 우리 죄를 없앨 수 있는 건 누구예요? За бидний гим нүглийг байхгүй болгох одоо цайруулах цагаатгах нэг юм бэ? 하나님만이 없앨 수 있어요. Бурхан байгаа гэж байна. 그래서 하나님께서 Тиймээс бурхан 없애신 겁니다. миний гим нүглийг өөрчилсөн байна. 마태복음 보시면 Матай намаас харъя. 마태복음 19장 Матай 19 23절, 23, 24절, 24, 25절까지 읽어드리겠습니다. 23-аас 24 уншаад өгье. Есүс шавнартаа үнээр би танарт хэлье. Баян хүн Тэнгэрийн хаанчлалд орох нь нэм бэрх. Би танарт дахин хэлье. Баян хүн Бурхны хаанчлалд орохоос тэрний сүгчэд нэмтрэх нь илүү хэлбэр гэв. 예수님께 사람들이 묻는 거예요. За Есүсээс хүмүүс асууж байна. 부자 청년이 와서 천국에 가고 싶다고 하는 거예요. Одоо нэгэн баян хүн ирээд Яваажинд очихыг хүсэж байна гэж. 그래서 예수님 얘기하죠. Тиймээс Есүс хариулж байгаа. 너 재물을 가진 재물을 다 팔아서 불쌍한 사람 도와주라. Чи өөрийн төрөнгөө бүгдийг нь өрн тарийн хийгээд одоо ядуучуудад туслаа гэж байгаа. 청년이 뭐라 그래요? Тэгээ нөө залууны үг хэлээ. 근심하고 돌아왔다 그랬죠. Одоо бодлогшрон буцтгаа гэдэг. 그걸 보고 예수님이 얘기하신 Үүнийг 거예요. харсан Есүс хэлж байгаа хэрнэ. 부자가 За баян хүн 반입기 통과하기는 약대가 통과하는 건 더 어렵다. Тэнгэрийн хаанчлалд орох нь нэм бэрх буюу одоо тиймээ тэрхүү тэмний сүгчээр нэвтрэлтэй адилаа гэж. 그러니까 쟤들이 그잖아요. Тиймээс шамдар асуудаг. 예수님, Есүсээ 그럼 누가 구원 얻을 수 있습니까? хэн нь аврагдаж чадах вэ? 어떤 사람이 그럼 천국 갈 수 За 있습니까? ямар хүнд Яваажинд орж чадах вэ? 그때 예수님이 말씀하시죠. Гэтэл Есүс хариулж байгаа хэрнэ. 26절 26 같이 읽겠습니다. 26 дахь ишлэгийг хамт уншъя. Есүс тэднийг хараад энэ нь хүмүүст боломжгүй харин бурхан бүх юм боломжтой гэж айлдав. 예수님 뭐라 하세요? За юу Есүс юу гэж айлцсан бэ нөө? 사람은 할 수 없다는 За 거예요. хүнд бол боломжгүй. 하나님의 나라에 가는 것은 Бурхны тэнгэрийн тэрхүү хаанчлал очно гэдэг нь 의롭게 되는 것은 зөв тиймээ тооцогдно гэдэг нь 자기 죄를 용서하는 것은 өөрийн гим нүглээ цайруулна гэдэг чинь 사람 할 수 있어요 없어요? хүн одоо түүнийг хийж чадна гэж нөө чадахгүй гэж нөө 할 수 없어요. боломжгүй гэж. 근데 누가 할 수 있어요? Гэтэл хэн боломжтой гэж нөө 하나님은 할 수 있는 거예요. Бурханд бүх юм боломжтой. 예수님께서 이 땅에 오신 이유는 Есүс энэ дэлхий дээр ирсэн зорилго 죄를 없이 하러 오신 이유는 гим нүглийг уучлахын тулд ирсэн. 사람이 할 수 있어요? Энийг хүн хийх боломжтой. 사람 자신을 구원할 수 있어요? Хүн өөрийгөө аварч чадах уу? 하나님 나라에 갈 수 있어요? Бурхны хаанчлал тэнгэрийн улсад очиж чадах уу? 없어요. Чадахгүй гэж. 사람이 할 수 없기 때문에 Хүн тэр ажлыг хийж чадахгүй учраас
하나님이 할 수 있기 때문에 Яг нь бурхан тэрийг нь хийж чадна. 하나님이 Тиймээс 육신을 얻고 бурхан хүний биеэ 이 땅에 오신 거예요. энэ дэлхий дээр ирсэн байна. 그게 누구예요? Тэр маань хэмээлээ 예수님입니다. Есүсээ. 그래서 예수님께서 Тиймээс Есүс 우리 죄를 짊어지시고 бидний гэм нүглийн өөр дээр дохоо 십자가에 달리신 거예요. загалмай дээр цовдлогдсон. 왜? Яагаад 사람으로는 할 수 없을 때 хүн үүнийг хийж чадахгүй 누가예요? хин хийж чадна гэлээ. 하나님은 Бурхан 다 할 수 있기 бүх 때문에. юм боломжтой гэсэн. 그래서 예수님께서 Тиймээс 십자가를 지신 거예요. Есүс загалмай дээр цовдлогдсон байна. 또 우리를 구원하신 이유는 뭐냐면 За биднийг аварч өгсөн өөр нэг шалтгаан юу вэ гэхээр 세상 많은 사람들은 энэ ертөнцийн дээр маш олон хүмүүс 이 세상이 끝인 줄 알아요. энэ ертөнцийн бүх амьдрал нь төгснө юм боддог. 맞아요. 세상이 끝이에요. Мэдээж яг нь одоо энэ ертөнц төгсгөн 죽으면 끝입니다. үхээд бүх амьдрал төгсөн. 근데 문제는 Гэтэ асуудал нь штэ 죽음 이후의 세상을 몰라요. үхлийн дараа юу байгаа вэ гэдгийг мэдэхгүй. 하나님 우리에게 영혼을 사모하는 마음을 주셨습니다. Бурхан бидэнд ялаа мөнхийг санаалцах сэтгэлийг суулгаж өгсөн байгаа. 영원한 곳에서 함께 하시길 원해요. Мөнх тэргүй газараа хамтдаа өнгөрөөхийг хүсэж 근데 байна. 사람들은 Гэтэл хүмүүс 죽으면 үхэх юм бол 모든 것이 끝이야. бүх зүйл нь төгснө юм боддог. 맞습니다. За зөв үү? 죽으면 Үхвэл 끝이에요. төгсгөл хэрэг. 이 세상은 끝입니다. Энэ ертөнц дээр амьдрах хугацаа нь төгснө гэсэн. 이 세상은 사라져요. Энэ ертөнц гэдэг зүйл угаасаа алга болно. 하지만 Гэхдээ 이 세상이 끝이지만 энэ ертөнцийн төгсөг болооч 이 세상의 끝이 뭐예요? энэ ертөнцийн төгсгөлний үлээ 영원한 세상의 одоо мөнхийн 시작이라는 거예요. ертөнцийн эхлэл тавигдана гэж байгаа. 엄마 뱃속에 10개월 아 있던 아이가 За хилээд 10 сар байцаг өгөхөд 10개월을 살았죠. одоо 10 сар ихийгээ хилээд амьдэрсэн тийм ээ. 그리고 세상에 태어났어요. Тэгээд энэ ертөнц рүү мэндэлсэн байгаа. 뱃속에서는 어때요? Эхий хилээд байхдаа яах нь вэ? 사라졌죠. Одоо эхий хилээд байсан хугацаанд одоо 끝났어요. төгсөж байгаа. 그렇지만 이 세상이 어때요? Одоо тэгсэн боловч энэ ертөнц дээр 태어나고 одоо хүн болж төрөөж 시작이잖아요. одоо амьдрал нь яах нь эхлэл нь тавигдаж байна гэсэн. 엄마 뱃속에서는 끝이고 사라졌지만 Эхий хилээд амьдрах зэрэг цаг хугацаанд төгсөөд одоо эхий хилээгээс байхгүй болж байгаа. 뱃속에서의 삶은 끝났지만 Эхий хилээд амьдрал нь дуусжээ. 이 세상에서 삶이 시작된 겁니다. Гэтэ яг нь энэ дэлхий дээрх одоо амьдрал нь эхэлж байна гэсэн. 마찬가지예요. Яг л энтэй адилхан 이 юм байна. 세상의 삶이 끝나면 Бидний энэ дэлхий дээр амьдрах цаг хугацаа дуусна юм бол 이 세상은 끝입니다. энэ ертөнц дээр амьдралын маань яг нь тэр чигээр миний хувьд дуусна гэсэн. 하지만 Гэхдээ 이 세상이 끝이지만 одоо энэ ертөнцийн төгсөж байгаа боловч 영원한 곳에 өөр одоо ертөнц буюу мөнхийн ертөнцийн 시작이라는 거예요. амьдрах эхлэл маань тавигдана гэсэн үг байна. 하나님은 За бурхан 우리를 위해서 돌아가신 이유는 그거예요. бидний төлөө өгсөн шалтгаан нь юу юм байгаа? 이 세상이 끝이 아니고 За энэ дэлхийгээр хүний амьдрал бүгдээрээ дуусах биш юм аа. 영원한 곳이 있다는 겁니다. Өөр мөнх амьдрал бидний хүлээж байгаа гэж. 마태복음 25장 보시면 25-аас авч уншээ. 마태복음 25장 46절 Одоо 25-ын 46. 25장 46절 같이 읽도록 하겠습니다. За Матай 25-ын 46. Амбүжээ. Тэгэд мөнх шийтгэл харин зөвдөн мөнх аминд орох юм гэж альтлаа. 사람이 영벌이 있고요. За хүн бол мөнх шийтгэл 영생이 있습니다. одоо мөнх амин байх нь. 성경은 분명히 얘기합니다. Библи үүнийг дэндүү тодорхой хийж өгч байгаа. 이 세상이 끝나면 Энэ дэлхий дээр амьдрал маань төгсөх юм бол 내가 죽으면 за би өгөх юм бол 그게 사라지지만 ингээд энэ дэлхийгээс алгуулж байгаа. 이 세상에선 사라지지만 Яг энэ дэлхийгээс би гэдэг хүн байхгүй болж байна. 영원한 세상이 있다. Тэгтэл яг нөө мөнхийн ертөнцийн маань эхлэл тавигдж байгаа гэсэн. 두 가지가 있어요. За тэгтээ мөнхийн ертөнцийн хоёр одоо зам байгаа хнэ. 영생이 있고 Мөнхийн шийдэл гэж байгаа. 영벌, Мөнхийн 지옥이 있다는 거예요. одоо шийдэл гэдэг маань юу вэ? Мөнхийн хамыг хэлж байгаа. 하나님은 우리를 영벌에 보내기 원치 않습니다. За бурхан бидний мөнхийн шийдэл рүү одоо хайхыг хүсэхгүй байгаа. 영생을 얻기를 원하는 거예요. Мөнхийн амьд ороосоо юм хүсэж байгаа. 그래서 예수님께서 오신 거예요. Тиймээс л яг нь Есүс энэ дэлхий дээр ирсэн байна шүү дээ. 죄가 있으면 영벌을 받게 됩니다. Гэм нүгэлтэй яагаад ах юм бол мөнхийн шийдэл рүү орно. 죄가 없는 사람만 영생을 얻어요. Мөнх гэм одоо гэм нүглээ алгуулсан одоо уучлуулсан нэг нь яг нь мөнхийн амь руу орно гэж байгаа. 영생에 가려면 죄가 없어야 돼요. Мөнхийн амь руу орохыг хүсэж байгаа бол гэм нүглээ шийдвэрлсэн байх хэрэгтэй. 우리가 사람 스스로가 죄를 없앨 수 있다고 했어요? За бид нэр тийм ээ хүн өөрийнхөө гэм нүглээ шийдвэрлэх боломжтой гэсэн үү? 없어요. боломжгүй гэдэг байгаа. 사람은 할 수 없을 때 За хүн боломжгүй маа. 누가 할 수 있어요? Хэн боломжтой гэлээ? 하나님은 다 할 수 있습니다. Бурхан бүх юм боломжтой гэсэн. 그래서 예수님께 오셔서 Тиймээс Есүс энэ дэлхий дээр ирээ 내 죄를 миний гэм нүглийг 짊어지신 거예요. үүрсэн байна. 내 죄값을 Миний гэм нүглийн өрийг 대신 받으시고 өмнөөс маань 피 흘려서 돌아가심으로 одоо цусаар орсож өгснээр дамжуулаад 내 모든 죄가 용서된 겁니다. миний бүхий л гэм нүглийн өрийг төлсөн буюу уучлсан гэсэн. 그 사실을 믿는 자는 За энэ үнэнд итгэж байгаа энэ ч вэ? 죄가 용서돼서 Гэм
гимнүүлээ уучлуулад 영생을 얻게 됩니다. мөнхийн амь руу орох чадвар. 그 사실을 모르거나 Гэтэл энэ үнийг мэдгүй 그 байгаа. 사실을 믿지 않는 자는 Энэ үнэн одоо мэдэж итгээгүй хүмүүс은 어디 가요? хаашаа өгнө гэж байна? 영벌을 얻게 됩니다. Мөнхийн шийдэл рүү орно гэж байна. 이 얘기를 들으면 За үүнийг сонсох юм бол 많은 사람 생각합니다. за маш олон хүмүүс боддог. 내가 거짓말은 조금 했어요. За би яг уучлаа ярихад ярьсан. 내가 좀 미워했고 Яг үзээ ятрав ярьсан. 어렸을 때가 몇 거 Багтаа 훔쳐먹고 тийм ээ хэдийн юмыг одоо улгаалаад иддэг байлаа. 부모님 말 안 듣고 Ээж аваагаа өгөнд ороогүй 오상순을 ч байгаа. 했습니다. Жүдэн мөрөсөн үеж байгаа. 근데 그게 큰 죄일까요? Тэглээгээ тэр мод дэмбэ тийм том гимнүгэл болчихсон. 다른 사람도 다 같이 Тэгээ 하는데요. бусад бүх хүн жил ялгаагүй үйлчлэл байгаа шүү дээ. 남과 비교입니다. Тэгээ бусадтай яг нь өөрийгөө харьцуулдаг байна. 죄라고 생각 안 해요. Гимнүгэл гэж юусоо тооцдоггүй. 근데 생각해 보세요. Тэгээ бодоод үз. 이거 물입니다, 물. За энэ дотор бол усаага 마시는 물이에요. одоо уух ус. 물인데 За цэвэр усаагах нэ. 한 방울만 먹으면 죽는 독약이 있다고 칩시다. Тэгвэл одоо ганцхан туслыг л уух юм бол өгдөг. Тэр дэндүү хортой хор байна гэж бодоод үзье. 그 독약을 Тэр хорыг 한 방울 ганц туслыг 넣었어요. энэ аяар руу тусаачлаа. 흔들었어요. За ингээд тэгээ хотооч. 보면 물 같아요. Тэгээ ингээд харах юм бол зүгээр л цэвэр ус шиг харагдчих. 독약이에요, 물이에요. Тэгвэл энэ маань нэртэй хор тусаасан юм чинь хороо усуу 독약이에요. одоо хор болсон байгаа. 한 방울 있지만 Энэ д ганцхан тусал хийсэн болоо 그건 독약이라는 거예요. тэр чи яг нь энэ дотор тэр чигээр хор болоо хөвсөн байна. 마시면 Уугал юм бол 죽는 거예요. үхэн эсвэл байхгүй юу? 죄는 많고 적음을 얘기하는 게 아니에요. Гим нүгэл штэ ихвэнүү багаануу гэдгийг нь ерөөс харьцуулаад хэлж байгаа биш. 하나님은 Бурхан 있냐 없냐는 거예요. одоо гим нүгэл одоо байна уу байхгүй юу гэдгийг хардаг. 100가지 죄가 있든 100 гим нүгэл хийсэн ч бай. 1000가지가 있든 1000 гим нүгэл хийсэн ч бай. 하나가 죄가 있든 Ганцхан гим нүгэл үлдсэн ч бай. 뭐예요? Юу ах нь 죄라는 거예요. гимтэн болж байна. 마태복음 8장을 보시면 Матай 8 сарын 그래서 하나님께 이렇게 얘기하셨어요. Бурхан тиймээс ингэж айлдж байгаа. 마태복음 8장 Матай 8 10절로 8-10-аас 6절 읽겠습니다. Матай 5절부터 7절까지 Матай 8-5-аас 7 5절부터 7절까지 같이 읽도록 하겠습니다. Матай 8-5-аас 7 хүртэл хамт уншия. Есүсийг Капернаумд явж ороход нэгэн 100-ын дараа түүн дээр ирээд түүнээс гуйж эзэнтэй зарц маань саа өвчин тусаж гэртээ гэвтээ сүрхий өвдөж чамлаж байна гэхэд Есүс би очиж түүнийг идгээ гэж хэлв. 자, 무슨 상황이냐면 За энэ маань ямар үйл явдал болсон бэ гэхээр 간음 중에 한 여자가 붙잡혀 왔어요. 요한복음 어찌라래? аачлаарай. 요한복음 8장 За Иохан 8 мэ 요한복음 8장 5절로 7절 내 마음은 요한복음에 와 있는데 За миний сэтгэл бол дотор бол Иохан ном руу бодож ирсэн. 이분 마태복음을 얘기했습니다. Жин ном Матай гэж хэлсэн юм шүү. 요한복음 8장 За Иохан 8 5절로 7절 5-аас 7. 다시 한번 읽도록 За 하겠습니다. дахиад хамбуншия. Ийм эмэгтэйчүүд рүү чулуу шидэгдэн гэж Мосегийн хууль тушаасан. Харин та юу гэж хэлэх вэ гэцгээв. Тэд Есүсийг буруутгах шалтгаан хайхын тулд түүнийг сорин ийм асуужээ. Гэтэл Есүс бүхийд гурваараа газарт бичв. Харин тэд зогсоо зайгүй асуусан. Есүс цэг зогсоо тэдэнд та нарын дундаас нүгэлгүй нь эхлээд энэ эмэгтэй рүү чулуу шид гэв. 무슨 얘기냐면 За энэ маань юу вэ гэхээр 간음 중에 예수님 살아계실 당시에 간음 중에 한 여자가 잡혀왔어요. за Есүсийг байх тухайн үед завхаарлын гимнүгэл үлдэж байгаа баригдсан нэг эмэгтэй ахна. 바리새인과 서기관들이 끌고 왔습니다. За барисеучуд бол хуулийн багш нар түүнийг авчирсан гэж. 예수님 앞에 무릎을 꿇었어요. Тэгээ Есүсийн өмнө авчирч зогсоогоод 그리고 예수님께 물어보는 거예요. одоо Есүсээс тийг асууж байгаа ахна. 선생이시여, Одоо багшаа. 모세 율법에는 За Мосегийн хуулинд бол 하나님이 주신 율법에는 Бурхны өгсөн тэргүй хуулийн дотор 간음 중에 잡힌 여자는 돌로 쳐 죽이라고 했습니다. энэхүү завхаарч байгаа баригдсан эмэгтэйг чулуугаар шидэж алгаа гэдэг. 하나님이 그렇게 말씀하셨는데 За Бурхан бол тэгж айлцсан байгаа. 하나님의 아들인 예수님 당신은 За Бурхны хүү гэх Есүс та 뭐라고 판결하시겠습니까? юу гэж шийдэх вэ гэж. 이들이 За эдгээр хүмүүс 예수님을 Есүсийг 시험한 거예요. сорьсон байна шүү дээ. 예수님 뭐라고 За 했겠습니까? Есүс юу гэж хариулсан бах вэ? 예수님이 글을 쓰셨어요. Есүс газарт бичдэг. 그리고 말씀하십니다. За тэгээ айлцдаг байна. 맞다. За зөвөө. 하나님께서 Бурхан 가늠한 여자는 돌로 치라고 하셨다. завхаарлын гинүгэл үлдсэн эмэгтэйг чулуугаар шидэж хөнөө гэсэн. 그러니까 이 여자는 돌로 쳐라. Тиймээс над эмэгтэйгээ чулуугаар шидэж хөнөө. 단 Тэгтээ
죄가 없는 자가 쳐라. Гимгүнээс эхлээд өөрийн чулуугаа шидэ гэдэг. 자기가 죄가 있으면 치지 마라. Өөрийн гим нүгэл хийсэн гэдгийг мэдж байгаа бол одоо шидэж болохгүй гэсэн. 이 얘기 듣고 Энэ үгийг сонсоод 9절 за 9 같이 эсрэг 들어가겠습니다. хамруулши үүнийг сонсоод тэд ахмадуудаас эхлэн нэг нэгээр гарч явсаар Есүсэл үлджээ. Өнөөх эмэгтэй тэндээ зогсоор байв. 어떻게 했어요? За юу болсон бэ нөө? 돌로 치려고 왔는데 За чулуугаар шидэ гэж байгаа. 예수님께서 죄 없는 사람이 치라고 하니까 어때요? Есүс гимгүй хүмүүс нь эхлээд чулуугаар шидсэн чи яасан бэ нөө? 양심의 가책을 받았어요. Тэр хүмүүс чанартай хатагдсан байна. 무슨 얘기예요? Энэ маань юу гэсэн үг вэ? 자신도 죄가 있다는 겁니다. өөрийгөө гим нүгэлтэй гэдгийг мэдчихэв. 가늠죄가 있든 Захварлын гимчвэ, 거짓말했든 бодол хийсэн гимчвэ, 불응치했든 булхайсан гимчвэ, 부모를 공경하지 않았든 эцэг эхээ хүндлээгүй гимчвэ, 누구를 미워했든 хин нэгний үзэн ятсан гимчвэ, 죄가 있는 거예요. ямар ч тач гим байсан бахна. 그 죄가 자기를 찌는 겁니다. Тэрхүү гим нь өөрийг нь хатгаж байгаа бахна. 누구만 남았어요? Одоо хин л үлдсэн гинөө? 여자와 Тэр эмэгтэй болон 예수님. Есүс л 결국 뭐예요? үлдсэн гэж. 거기 많이 있던 사람들이 다 갔어요. Одоо тэн цугулсан байсан маш олон хүмүүс бүгдээрээ явсан гэж. 무슨 얘기입니까? За энэ маань юу гэсэн үг вэ? 많은 사람들이 다 Тэн цугулсан бүх хүмүүс нь 죄가 있다는 거예요. бүгдээрээ гимтэн байсан гэсэн. 자, 아까도 얘기 드렸지만 За түрүү хэлсэн байгаа тийм ээ. 영벌과 영생이 있어요. За мөнхийн шийтгэл болон мөнхийн амь гэж байгаа. 죄가 있으면 영벌을 받습니다. За гим нүгэлтэй нэг мөнхийн шийтгэл ордог. 죄가 없으면 Гим нүгэлгүй болвол 영생을 얻어요. мөнхийн амь руу орно. 죄가 없어야 됩니다. Тэгвэл гим нүгэлгүй байх 이 хэрэгтэй. 얘기 들으면 Энийг сонсоод 내가 무슨 죄가 있냐? надад ямар гим нүгэл гэж яах юм 다들 бэ? 똑같이. Бүгд л ялгаагүй шүү. 그래서 말씀하시는 겁니다. Тиймээс тэдгээр хүмүүс хандаж альцж 죄가 байгаа. 있어요, 없어요? Энэ гим нүгэлтэй одоо гим нүгэлгүй хүн байна уу байхгүй юу? 여러분은 이 여자를 돌로 칠 수 있습니까? Одоо та байсан бол энэ эмэгтэйгээр чулуугаа шидэж чадах уу? 죄 없는 자가 쳐라. Ямар ч гимгүй хүн нь ихээ шидэ гэж байгаа. 과연 이 여자를 칠 수 있는 사람이 있을까요? Тэгвэл энэ эмэгтэйгээр чулуугаа шидэх хүн байгаа юу? 아무도 없습니다. Хинч байхгүйсэн. 무슨 얘기예요? Энэ маань юу гэсэн үг вэ? 모든 사람은 죄인이라는 거예요. Бүх хүмүүс гим нүгэлтэй гэдгийг хэлж байна. 사람은 자기 죄를 없이 할 수 없습니다. Хүн өөрийнхөө хийсэн гим нүглийг цайруулах боломжгүй. 누가 할 수 있어요? Хин үүнийг нь цайруулж боломжтой лээ. 하나님이 Бурхан 하실 수 있는 겁니다. хийж чадна гэж байгаа. 그래서 예수님께서 Тиймээс л Есүс 이 땅에 오시고 энэ дэлхий дээр ирээд 우리 대신 죄를 짊어지시고 бидний өмнөөс гим нүглийг үрээд 그 죄값을 어때요? тэрхүү гим нүглийн үрийг ялаад 자기 피로 өөрийн тусаараа 갚아주신 겁니다. төлж өгсөн байна. 우리에게 그런 의미가 있는 거예요. За бид нар одоо тэр утга учиртай юм байна. 예수님께서는 그래서 십자가를 지신 겁니다. Одоо тиймээс л яг нөө бид нар тэгтлэх одоо учиртай их юм учраас Есүс загалмайг үүсэн байна. 자기 피로 우리를 용서하신 거예요. Цавдлагдсан өөрийн тусаараа биднийг ууж өгсөн гэж. 그 십자가를 지신 예수님께서 Загалмайг үүсэн Есүс 하늘로 부활하셔서 하늘로 올라가셨어요. загалмай дээр цавдлагдсан дахин амьлаа тэнгэр рүү одоо явсан байгаа. 우리 모든 죄를 용서하시고 Бидний бүхий гим нүглийн уужлах ажлаа 우리 гүйцээгээд 영원한 속죄를 이루시고 биднийг одоо мөнхийн гим нүглийн маань зорж өгөөд 과거죄와 өнгөрсөн дэсэн гим 미래죄 ирээдүйд их 우리가 죽을 때까지의 모든 죄를 бид нэр ихээс төрөөд хүн хөтлөх нэг насны амьдралын бүхий гим нүглийн маань 예수님의 피로 용서하시고 Есүс өөрийн тусаараа уучлаа. 그리고 하늘로 올라가셨어요. Тэгээд тэнгэр рүү одоо өргөцсөн байгаа. 근데 이 말씀을 드리면 Энэ үгийг сонсох юм бол 사람들이 오해를 해요. хүмүүс маш буруу аваар одоо боддог. 야, 니네 교회는 뭐든 죄 용서했다고 가르친다면서 Одоо танаас өмнө бүхий гим нүглийн уужсан гэж заадаг гэжтэй. 죽을 때까지 저가 다 용서했다면서 Хүн хөтлөх бүх гим нүглийг нь уужсан гэж заадаг. 그러면 앞으로 이제 마음대로 살아야 되겠네. Тэгвэл одоо цаашдаа амьдрах хугацаанд сайхан дур зоргоор амьдарч болох юм тийм ээ. 그렇게 이야기하는 사람이 있어요. Одоо ингэж өөдөөс хэлдэг хүмүүс байгаа. 그건 성경도 Энэ маань 하나님도 몰라서 그래요. Бурхныг яг нь Библийн мэдхгүй дээ гэж байгаа гэсэн. 우리가 죄 짓고 살으라고 우리 죄를 용서해 주신 게 아닙니다. Бидний гим нүгэл хийж амьдрах гэсэндээ бидний бүх гим нүглийг ууж исэн биш аахгүй. 하나님께서 그래서 말씀하셨어요. Тиймээс Бурхан хэлсэн. 여기 보시면 За энэс харах юм бол 10절 11절 Иохан 8-ын 10-11 다시 한번 같이 읽겠습니다. дахин хамтуншээ. Есүс зэг зогсож тэр эмэгтэйдийг хаан байна. Чамайг хэн шийдэгсэнгүй юу гэсэн тэр эзэн хэн шийдэгсэнгүй юу? Есүс би ч чамайг шийдэхгүй. Яа үүнээс хойш дахин нүгэлгүй үл гэлээ. 자, 예수님과 여자가 둘이 나왔어요. За Есүс орон тэр эмэгтэй хоёулах нь болсон байна. 그리고 여자에게 묻죠. Тэгээд тэрхүү эмэгтэйгээс асуудаг. 너를 고소하던 사람들이 다 어디 За 갔느냐? чамайг шийдэх гэж байсан хүмүүс хаашаа явсан бэ? 예수님 뭐라고 하세요? Одоо тэр эмэгтэй үгж гинөө. 네 죄를 정죄한 자가 없다. Одоо Есүс хариулж байгаа ахны чамайг шийдэх хүн байхгүй. 그리고 예수님 나도 어떻게 해요? Есүс өөрийгөө юу гэнэ? 너를 정죄하지 않는다. чамайг шийдэхгүй гэж. 네 죄를 어떻게 해요? Би чиний гин нүглийг 판결하지 않겠다는 одоо 거예요. шийдэхгүй гэж байгаа. 용서하겠다는 거예요. Уучлаа гэсэн. 네 모든 죄를 Чиний энэ хийсэн бүх гин нүглийг 내가 감당하고 би өөр дээр үрээд 십자가에서 피를 흘려서 загалмай дээр одоо
тусаа урсгаад 네 모든 죄를 용서하겠다는 거예요. чиний бүх гинүглээ уучлах болно гэдэг хэлж байна. 그러니까 Тийм учраас 네 마음대로 살아라. одоо явж өөрийнхөө дур зоргоор амьдраа. 네 모든 죄를 용서했으니까 чиний бүх гинүглийг уучлах 네가 원하는 대로 살아라. өөрийнхөө хүснээр амьдр. 아니요. тэгж хэлэх байна. 11절 다시 한번 읽겠습니다. 11-ийн дахин хамт уншия. Тэр эзээ хэн шийдэгсэнгүй гэв. Есүс би ч чамаа шийдэхгүй яв. Үүнээс хойш дахин нүгэлгүй үлд гэлээ. 뭐라 그래요? За энэ дээр үгж гинөө. 너의 죄를 용서했으니 Чиний гим нүглээ уучлсан учраас 정죄하지 않으니까 чамаа шийдэхгүй учраас 다시 죄를 짓고 살아라. дахин гим нүгэл үлдээд амьдраа гэж гинөө. 아니요. Үгүй бахнаа. 죄를 범치 말아라. дахин бүх гим нүгэл үлд гэж байна. 예수님께서 말씀하신 내용은 그거예요. Одоо айлцж байгаа үнийн ахнаа. 우리에게도 말씀하십니다. Бид нар ч гэсэн ийхүү айлцж байгаа. 너의 모든 죄를 내가 담당하고 Чиний бүхий гим нүглийг өөр дээр авсан. 네 대신 내가 찔렸고 Чиний өмнөөс би хатагдсан. 네 대신 내 몸이 상했고 Чиний өмнөөс миний би одоо бицэрсэн. 네 대신 내가 징계를 받고 Чиний өмнөөс би тэрхүү шахыг амссан. 네 대신 내가 채찍에 맞았다. Би чиний өмнөөс ташуурыг амссан. 십자가에서 내 온 몸의 피와 물을 다 쏟았다. Загалбай дээр өөрийн бүхий цусусаа урсгаж өгсөн. 네 모든 죄를 용서했다. Чиний бүхий гим нүглийг үүгээрээ цайруулж 나는 уучлаа. 너를 정죄하지 않는다. Одоо би чамаа шийдэхгүй шүүхгүй. 그러니 가서 어떻게 해요? Тиймээс одоо яваад 다시는 яа гэж гинөө? 죄를 짓지. дахин бүх гим нүгэл үлдээ гэж байна. 정말 하나님을 아는 사람은 Үнэхээр бурхны мэдсэн хүн 내 죄가 용서됐다고 믿는 사람은 миний бүх гим нүгэл уучлагдсан гэдэгт итгэж байгаа хүн. 내 죄 때문에 십자가에 달리신 예수님을 아는 사람은 Миний гимээс олоод Есүс загалмай дээр цовдлогдсон гэдгийг мэдсэн хүн 이 말씀대로 살 겁니다. энэ үгийн дагуу явж амьдрах. 그분이 죽으시면 우리에게 유언하신 거예요. Одоо тэр нэгэн өхөнгээ бид нар гэрээс болгон хийсэн үг байна. 다시는 어떻게 해요? Дахин бүү яано? 죄를 짓지 마라. Одоо гим нүгэл үлдээ гэж байна. 그분께서 또 우리에게 얘기하신 За 거예요. тэр нэгэн муу бид нарт айлтж хэлсэн юу вэ гэхээр 우리를 용서하신 그분이 바라는 또 뭐냐면 за бидний гим нүглийг уучлсан тэр нэгэн биднээс хүсэж байгаа зүйл юу вэ гэхээр 베드로전서 4장을 보시면 нэгдүгээр Петр 4 자, 베드로전서 4장 2절 нэгдүгээр Петр 4-ийн 2 찾으셨으면 4장 2절 같이 읽도록 하겠습니다. 2절 3절 같이 읽도록 2 하겠습니다. 3-ыг олсон бол хамт уншия. Энэ нь биеэр үлдсэн хугацаанд цаашид хүний хүсэл тачаалын төлөө бус харин бурхны хүслийн төлөө амьдрахын тулд юм. Учир нь өнгөрсөн хугацаанд та нар завхаарал, тачаал, аригдал, утга учиргүй найрлан зэнгэг болон ёс бусын шүтэн мөргөх явдлыг мөшгөн харийнхны хүслийг гүйцэлдэж байсан чинь хангалттай. 뭐라고 써 있어요? За энд юу гэж нөө? 너희가 이방인의 뜻을 쫓아 행한 게 지금까지 한 게 족하지 않냐는 Та 거예요. нар харийнхны хүслийг гүйцэлдэж байсан чинь хангалттай гэж. 하나님을 모르고 Бурхныг мэдгүй. 내 모든 죄를 용서하신 걸 모르고 Миний бүхий гим нүглийг одоо уучлсан гэдгийг ч мэдгүй. 지금 끝까지 그렇게 살지 않냐. Өдий хүртэл тийж амьдраагүй гэж. 그거는 족하다는 거야. Одоо тэр амьдралаар чинь бүх зүйл чинь хангалттай гэж. 너희를 구원한 이유는 Та нарыг аварч өгсөн шалтгаан нь 이방인의 뜻을 따라 또 살라는 게 아닙니다. харийнхны хүслийг гүйцэлдүүлээд урдын амьдралаараа амьдраарай гэсэн зорилготой биш юм аа. 너의 육체에 남은 때를 Та нар биеэр үлдсэн хугацаанд 무엇으로 살게 한다고요? юуны төлөө амьдрах гэсэн бэлээ? 하나님의 뜻을 따라 살게 하는 거예요. Бурхны хүслийг гүйцэлдүүлж амьдраа гэсэн. 우리가 구원받은 За 이후에 бид нар аварцнаас хойш 1년을 살지 нэг жил амьдрах гэсэн 한 달 ч 살지 нэг сар амьдрах гэсэн 하루 ч 살지 몰라요. нэг өдөр амьдрах уу гэдгийг мэдэхгүй. 하지만 Гэхдээ 우리 모든 죄를 십자가에서 용서하신 이유는 бидний бүхий гим нүглийг загалмай дээр уучлж өгсөн зорилго нь шүү дээ. 예수님께서 내 대신 십자가를 지신 이유는 Есүс миний өмнөөс цовдлогдсон шалтгаан нь 뭐 때문에 그래요? юунаас олж хэлээ? 하나님의 뜻을 따라 살기를 원하는 거예요. Бурхны хүслийг гүйцэлдүүлж амьдруулахын тулд гэж байгаа. 내가 한 시간을 살아도 За би нэг цаг амьдрсан ч 하루를 살아도 нэг өдөр ч амьдрсан байна. 하나님의 뜻을 따라 살기를 원하는 게 그분의 뜻인 거예요. Бурхныхаа хүслийг гүйцэлдүүлж амьдраасаа гэсэндээ одоо уучлсан байна. 예수님께서 그래서 Есүс тиймээс 내 모든 죄를 지시고 миний бүхий гим нүглийг өөр дээр 그 고통 속에서 내 죄를 용서하신 거예요. тэр их зовлонгийн амсан миний гим нүглийг уучлж өгсөн. 하나님 뜻이 뭐예요? Бурхны хүсэл юу гэж нөө? 거룩하라. Ариун байна. 범사에 감사하라. Одоо үргэлж бүх зүйл талархлаа өрөө. 너희가 서로 Та нар бие биенээ 사랑하라. хайр. 하나님 뜻을 Бурхны хүслийг 따라 살기를 원하는 дагаад амьдраасаа гэж. 구원받은 이후에 Аварцнаасаа хойш 우리는 그분의 뜻을 따라 살아야 합니다. бид нар тэр нэгнийхээ хүслийг гүйцэлдүүлээд амьдрах ёстой байна. 또 그분이 우리에게 말씀하신 게 또 하나 뭐가 За тэр 있냐면 нэг нь бид нарт айлцсан үг нь юу вэ гэхээр 골로새 3장을 보시면 Голоосаа 3 골로새 3장 Голоосаа 12절로 3:12-оос 12절로 13절 13 хүртэл. 같이 읽도록 하겠습니다. За асан бол хамт уншъя. Тиймээс Бурхнаар сонгогдсон ариун хийгээд хайрлагчдын хувьд та
Та нар өрөвч зүрэг инрэл даруу дэлгөөн зан чанарыг өмс. Ингэхдээ нэг нэгнээ хүлцэж бие биенээ уучиж хэрэг хэн нэгэнд чинь нөгөөгийнхөө эсрэг гомдол байвал та нарыг эзэн уужсны адил та нар бас уужил. 자, 왜 뭐라고 되어 있냐면 За энэ дээр юу гэж байгаа вэ гэхээр 하나님의 택하신 거룩하고 사랑하신 자가 누구예요? Бурхнаар сонгогдсон ариун хэмээн тооцогдож байгаа нэгэн хэмээлээ 구원받은 나잖아요. аврагдсан биш үү тийм ээ? 우리는 거룩하고 택하신 자입니다. За би бол яг нь Бурхнаар сонгогдсон ариун нэгэн бахна. 우리는 사랑받은 자예요. За бид бол хайрлагдсан нэг. 그래서 뭐라고 하냐면 Тиймээс юу гэж байгаа вэ гэхээр 긍휼과 자비와 өөрчлөлт 경건과 오히려 инрэл даруу 오래 참으로 옷 дэлгөөн 입고 зан энэхүү төвчээрийг өмсөө 그리고 서로 тэгээ бие биенээ 사랑하는 겁니다. хүлцэн дэвч. 즉 하나님의 사랑하신 자들은 Бие биенээ ууж гэж байгаа. Бурхнаар хайрлагдсан хүмүүс 십자가를 예수님께서 지신 걸 깨달은 사람들은 Есүсийн загалмай дээр цогцолгдсон утга учирыг нь ухаарсан хүмүүс. 거룩하게 Ариун, 온유하게 дэлгөөн, 자비와 одоо өрөвч, 겸손과 инрэл, 오래 참으로 өрөвч зүрхээр 옷을 입고 사랑하라는 겁니다. одоо даруу дэлгөөн зан өмсөө гэж байгаа. 옷 입으라는 뜻이에요. Одоо энэ дээр яг нь өмс гэж байгаа тийм ээ. 옷 입으라는 게 뭡니까? За хувцас гэсэн. 여러분 지금 입고 있는 옷 За та бүхний одоо өмссөн байгаа хувцас 좋아요? гоё ээ нөө? 아 이제 하루는 옷을 사러 갔어요. За нэг өдөр хувцас авахаар явлаа. 그래서 막 고르다가 Тэгээд баахан хувцас авчаа 아 сонгоо. 이 옷이 마음에 들어. Энэ өстө гоё таалагдчихэ. 그 옷을 탁 입었어요. Тэгээд тэр хувцас өөрөө өмсөд үзлээ. 그 옷을 입으면 어때요? Өмсгөр яг уу? 멋있게 보이죠. Одоо мэдрэмж гоё тийм ээ их гоё харагдаж. 자신감 생기죠. өөртөө итгэл төрөө. 그 옷을 입고 어떻게 해요? Тэр хувцас өмсөд яг уу? 사람들한테 가져. За хүмүүсийн өмнө зогсно. 그럼 어때요? Тэр яг уу? 옷 좋다. Ямар гоё хувцас өмсөе. 어디서 샀어? За хаанаас 야 авсан? 멋있다. Их хөөр харагдаж байна. 그죠? Тэгэндээ 옷을 입으면 за хувцас өмсөх юм болов 나도 변하지만 би өөртөө ч одоо өөрчлөх болоо 주변 사람들이 알아요 몰라요? харж байгаа хүмүүс хүртэл яг нь мэдэх нь мэдэхгүй байх нь 알아요. мэднэ гэж байна. 그죠? Тийм байгаа. 옷을 입었기 때문에 그래요. Яг л тэр хувцас өмссөн учраас ялгаж харагдав. 만약에 더러운 옷을 입으면 어때요? Магадгүй бохор заван гэрийн хувцас өмссөн бол яг уу? 빨아입으라 그러죠. Одоо ингэ тийм ээ. 옷 빨아입으라 그러죠. Одоо хувцас угаалтаа гинэ. 옷 좀 빨아입지. Одоо хувцас угаагаад өмсөөжээ. 옷을 입으면 Ямар ч ямар нэгэн хувцас өмссөн байх юм бол 나도 알지만 би өөрөө ч тэр өмсөн хувцас мэдэн. 입은 나도 알아요. Одоо өмссөн байгаа би мэднэ. 근데 주변 사람은 Эргэн тойрны харж байгаа хүмүүс хүртэл 더 잘 알아요. илүү сайн мэднэ гэж байна. 이게 그 뜻이에요. За энэ маань тэр утгатай үү? 여러분 자비를 긍휼과 자비와 온유와 겸손 오래 참음을 입어야 합니다. За та нарын юужины өрөвч зүрх ингээл даруу дэлгөөн зан дэвчээрийг өмсөө гэж байна. 옷처럼 입어야 하는 거예요. Хувцас мэд эдгээр зан чанаруудыг яг нь өмсөх хэрэгтэй гэж байгаа. 뭐예요? Юу гэсэн үг вэ? 나타내라는 겁니다. Одоо эдгээр зүйлийг өөртөө бий болгоо гэсэн үг байна. 구원받은 사람이면 Аврагсан хүмүүс юм болов 이런 걸 나타낼 줄 알아야 돼요. эдгээр зүйлүүдийг өөрөөсөө гаргаж одоо чадах хэрэгтэй. 주변 사람이 알아야 한다는 겁니다. Эдгээр зүйл одоо гаргаж байгаа байдлыг чинь эргэн тойрны хүмүүс чинь ч гэсэн арга мэдэх хэрэгтэй. 우리를 사랑하셔서 구원하신 그분이 원하는 건 뭐냐? Бидний хайрласандаа аварч өгсөн нэгний хүсэж байгаа зүйл нь юу вэ гэхээр 서로 사랑하는 걸 나타내기를 би 원하시고 бинийг хайрлаж байгаа байдлаа харуулаа гэж хүсдэг. 서로 긍휼히 여기고 Би бинийг одоо өрөвч зүрхээр 자비, одоо инэрлээ 겸손하고 дөлгөөн 온유하고 даруу замгаа 오래 참는 거. одоо би бинийг дэвчиж 나 있어. би байна 그게 아니에요. гэх биш. 내가 그걸 입고 Би өөрөө яг нь эдгээр зүйлийг өөртөө өмсөө 나타내야 합니다. хүмүүст гаргаж өгөх хэрэгтэй. 사람들이 알아야 한다는 거예요. Хүмүүс эдгээр зүйлийг чи хараад одоо мэдэх хэрэгтэй байна. 우리가 그런 삶을 살기를 원하셔요. Бидний ийм амьдралаар амьдрасыг өгсдөг байна. 그래서 하나님께서 뭐라고 하셨냐? Тиймээс бурхан юу гэж байгаа вэ гэхээр 자기를 부인하고 өөрийгөө үгүйсгэн 자기 십자가를 지고 나를 따라야 한다고 했어요. өөрийн загалмайгаа өөрч намайг дагаа гэж байгаа. 자기를 부인한다는 건 뭐예요? өөрийгөө үгүйсгэн гэдэг маань юу вэ? 자기 생각, өөрийн бодол, 자기가 취미, өөрийнхөө дуртай 자기 зүйл, 하고 싶은 거, сонирхол, 자기의 계획. өөрийн төлөвлөгөө. 그거 어때요? Эдгээр зүйлийг яах нь? 두 번째예요. Одоо эдгээр зүйл чинь хоёр талаас 첫 хэрэгтэй. 번째가 뭐예요? Нэгдүгээр зүйл юу арах хэрэгтэй вэ? 하나님입니다. Бурхан байх хэрэгтэй. 부인 하나님이에요. Одоо нэгдүгээр яах нь? Өөрийн хүсэж байгаа зүйлийг үгүйсгэх гэсэн. 그리고 자기 십자가를 지라는 겁니다. Тэгээд өөрийн загалмайгаа өөрөх хэрэгтэй. 십자가가 뭡니까? За загалмай нь юу вэ? 예수님의 십자가가 뭐였어요? Есүс тэрхүү загалмайг яалаа? 죄를 용서하는 겁니다. Загалмай дээр яалаа гэмнүглийг уучлсан. 그게 뭐예요? Энэ маань юу вэ? 하나님의 뜻을 따라 우리 죄를 대신해서 죽으셨잖아요. Бурхны хүслийн дагуу бидний гэмнүглийг өөр дээр өөрөн бидний гэмнүглийг уучлсан мэт. 예수님에게서 십자가는 뭐냐? За Есүсийн загалмай нь юу вэ гэхээр 하나님의 뜻을 따라 죄를 용서하는 거였어요. Бурхны хүслийг гүйцэтгүүлэхийн тулд гэмнүглийг уучлсан. 뭡니까? Энэ юу вэ? 사명이에요. Одоо нэгсэндээ цаазаа яалаа гэсэн. 예수님께서 하나님께 주신 사명입니다.
одоо тушаал нэгэсэндээ үүрэг бахна. 그 십자가를 통해서 제가 용서했잖아요. Энэхүү загалмаа гэдэг зүйлээр дамжуулаад гэмнүүл уучлагдсан. 그걸 짊어지고 Энэхүү загалмаагаа үрээд 가신 거예요. явсан бахна. 여러분 십자가 뭡니까? За та бүхний загалмаа юу вэ? 십자가는 무조건 져야만 하는 게 아니에요. Одоо загалмааг шууд өөрчилдөг зүйл биш. 내가 질 수도 있고 Би одоо өөрчилж яж болно. 지지 않을 수도 있어요. Өөрийгөө ч яж болно. 하지만 하나님께서 어때요? Гэтэ бурхан юу гэлээ? 자기 십자가를 지기를 원해요. Өөрийнхөө загалмааг өөрөөж юм өсөж байгаа. 우리 각자에게 맡긴 일이 있습니다. Бидний хүн тус бүр даатгаж өгсөн ажил байгаа. 여러분에게 교사의 일을 За 맡기셨죠. та бүхний маань тиймээс багш гэдэг 여러분. өөрчлөлийг тавьж өгсөн байна. 분반 아이를 맡기셨습니다. Та бүхэнд ангийнхаа хүүхдүүдтэй нөхөрлөг тэрхүү өөрөдөө таныг тамилж өгсөн байна. 여러분 그걸 담당하셔야 돼요. За та тэдгээр өөрийгөө яхаа гүйцэтгэх 그게 хэрэгтэй. 하나님께서 여러분에게 맡긴 일이에요. Энэ юу гэхээр бурхан танд одоо оноож өгж байгаа ажил нахна. 그 아이를 품고 가야 합니다. Өөрийн ангийн хүүхдүүдийг яах нь одоо халамжлах хэрэгтэй. 십자가는 Загалмаа бол 고난이에요. зовлон гэж байгаа. 희생입니다. Золиос гэж байгаа. 그리고 뭐예요? Тэгээ юу вэ? 사랑입니다. Хайр ахна. 여러분 분반 아이들한테 그래야 돼요. За та бүхэн ангийнхаа тэрхүү өөрийн хэсгийн хүүхдүүдтэй ийм хандах хэрэгтэй. 그들을 위해서 희생할 줄 알아야 돼요. Хүүхдүүдийнхээ төлөө золиосож одоо суулгах 그들을 위해서 хэрэгтэй. 사랑할 줄 알아야 돼요. Хүүхдүүдийг хайрлаж чадах 그게 хэрэгтэй. 자기 십자가를 지고 가는 거예요. Энэ юу гэхээр өөрийн загалмаагаа өөрөө дэвж байгааг болно. 그 십자가는 고난이고 희생이기 때문에 사람들이 싫어해요. Одоо энэ хөө загалмаагаа өөрн гэдэг чинь зовлон зүтгэр учраас сайхан хүмүүс өөрхөөс дургуутдаг. 구원받은 사람도 그걸 어려워하고 싫어합니다. Аврагцсан хүмүүст яхаа загалмаагаа өөрхөөс дургуутдаг байна. 그럼에도 불구하고 자기 십자가를 지고 가는 형제자매들이 있어요. Тэгсэн ч яг нь хэцүү байсан ч өөрийн загалмаагаа өөрөө дэвж байгаа хамнуус байгаа. 그 고난과 Тэрхүү 그 зовлон, 희생과 тэрхүү 그 золиос, 어려움을 тэрхүү хүн бэрхшээлийг 지고 가는 분들이 одоо 계셔요. яг нь өөрөө туулаад дэвж байгаа хүмүүс байгаа гэж. 어떤 분들이 그걸 지고 갈까요? Тэгвэл ямар хүмүүс нь энэ өөрийн загалмаагаа өөрөө дэвж авах вэ? 왜 그걸 지고 갈까요? Яагаад үүнийг өөрөө дэвж авах вэ? 이유는 하나입니다. Шалтгаан ганц. 골로새 1장 Гадаасаа нэг 6절을 보시면 1-6 харъя. 골로새 1장 6절 Гадаасаа 1-6. 1장 6절 같이 읽도록 하겠습니다. 1-6 хамт уншия. Сайн мэдээ танаас төрчээ. Энэ нь бүгд ихэд өсөж үржимээ сургуулж байгаагаар Бурхны нэгүслийг үнэн дотор сонсоод ухаарсан тэр өдрөөс чинь эхлэн таны дундаж адил байна. 누가 짊어지고 갈 것 같아요? За хэн өөрийн загалмаагаа өөрөө дэвж авах вэ? 복음을 듣고 Тэрхүү сайн мэдээний үгийг сонсоод 예수님께서 내 모든 일을 담당하셨다 그 얘기를 듣고 Есүс миний бүхэл гэм нүглийг уучлсан гэдгийг сонсоод 내 대신 예수님의 그 귀한 피를 흘리심으로 내가 천국 가게 하였다는 걸 그걸 듣고 миний өмнөөс миний төлөө өөрийн тусаа урсгалсан Есүсээр дамжуулан бид яваачд очихоор болсон гэдгийг сонсоод 하나님의 은혜를 깨달은 자, Бурхны нэгүслийг ухаарсан нэг. 그 은혜를 감사할 줄 아는 사람, Тэрхүү нэгүсэлтэнд талархаж чадах нэг. 그 사람 어때요? Тэр хүн яах нь 자기 십자가를 지는 겁니다. өөрийн загалмаагаа өөрөө дэвж чадна. 하나님 뜻대로 죄를 짓지 않으려고 하는 거예요. Бурхны хүслийн дагуу айлах гэм нүглийг үйлдэхгүй байх гэж хичээв. 자기 육신의 남은 때를 өөрийн биеэр үлдсэн амьдралаа 하나님 뜻대로 살고자 하는 겁니다. Бурхны хүслийг гүйцэтгэж амьдрах гэж хичээж байгаа нэг юм. 누가요? Хэн байх нь 하나님의 은혜를 Бурхны нэгүслийг 깨달은 사람들. ухаарсан хүмүүс. 그 날이 분명히 있어요. За Бурхны нэгүслийг үнэн дотор сонсоод ухаарсан тэр өдөр байгаа. 우린 그걸 구원생이라고 하죠. Бид нар түүний юу гэдэг вэ? Авралын төрсөн өдрөө гэдэг. 그 은혜를 깨달은 날, Энэ нэгүслийг ухаарсан өдөр. 그 은혜를 깨달은 사람들, Энэхүү нэгүслийг нь ухаарсан хүмүүс 그 사람들은 тэр хүмүүс은 십자가를 집니다. өөрийн загалмаагаа өөрөө дэвж байгаа. 예수님이 십자가를 지신 것처럼 Есүс өөрийн загалмаагаа өөрсөнтэй адил 그 은혜를 깨달은 사람들은 энэ нэгүслийг ухаарсан хүмүүс 십자가를 지게 됩니다. өөрийн загалмаагаа өөрдөг байна. 왜요? Яагаад 예수님께서 Есүс 그렇게 해주셨고 одоо тийхүү хийсэн 또 учраас 뭐라고 하세요? тэгвэл 나를 따르려거든 намайг даг гэж байгаа 자기를 부인하고 өөрийгөө өгөөсгэж 십자가를 지고 오라고 하십니다. өөрийн загалмаагаа өөрөд араас нь дагаа гэж байгаа. 십자가를 지신 예수님. Загалмай дээр цогцолцсон Есүс. 사람으로 할 수 없기 때문에 Хүн хийж чадахгүй учраас 하나님께서 다 하실 수 있기 때문에 Бурхан нь одоо бүгдийг хийж чадна. 그래서 우리 죄를 담당하시고 지셨어요. Тиймээс л бидний гэм нүглийг өөр дээрээ тохон тэр гэм нүглийн явуулж одоо гэм нүглийг шийдвэрлэж гисэн байна. 그분은 우리에게 얘기하십니다. Тэр нэг бидэнд альцж байгаа. 죄만 짓지 말라고 얘기하신 게 Одоо 아니에요. гэм нүглийг битгий хийгээрэй гэж хэлээгүй. 당연히 죄를 짓지 말아요. Мэдээж бод гэм нүглийг үйлдэхгүй байх юм 그것만 байна. 원하시는 게 아닙니다. Одоо ганц гэм нүглийг л бүү үйлдээсэй гэвчдэг биш. 육체의 남은 때를 Түүнээс гадна биеэр үлдсэн амьдралдаа 뜻대로 살기 원하시고 Бурхны хүслийг гүйцэтгэж амьдраасаа гэвчдэг. 그러기 위해서 Тэхийн тулд 자기를 부인하고 십자가를 өөрийгөө 지는 өгөөсгөө 거예요. загалмаагаа өөрөө дагаа гэж байгаа. 예수님이 Есүс 십자가를 지신 것처럼 загалмаа дээр цогцлогдсонтэй адил. 선생님들도 За манай багш нар ч гэсэн 자신의 십자가 있잖아요. өөрсдөнд ч байгаа загалмаа бий тийм ээ. 그걸 지시고 Тэрхүү загалмаагаа үрээд 예수님을 따라갔으면 좋겠어요. Есүсийн араас дагаасаа юм өсчээ. 왜요? Ягаад
오늘 깨달았잖아요. Тэр нэгүслийг нь ухаарсан биз? 다시 한번 읽고 마치려고 하겠습니다. Дахиад хамт уншиж дуусгая. 1장 6절. Колосай 1:6 хамт уншия. Сайн мэдээнд та нарт хүрчээ. Энэ нь бүх дэлхийд өсөж өөр чимээ сургуулж байгаагаад Бурхны нэгүслийг үнэн дотор сонсоод ухаарсан тэр өдрөөс чинь эхлэн та нарын дундаж адил байна. 자, 마치고 За ингэ дуусгая. 기도하도록 하겠습니다. хамтдаа залбирцгаая. 사랑과 은혜가 많으신 살아계신 하나님 아버지 감사합니다. Хайр нэгүслээр бэлхэм дүүрэн амьд өршөмний бурхаваа баярлаа. 하나님은 우리를 사랑하셔서 Бурхан та биднийг хайрлаад 육신을 입고 이 땅에 오셨고 хүний биеэр энэ дэлхий дээр ирж 나의 모든 죄를 담당하시고 миний бүхий л гэмнүглийг үрж 십자가의 고통 속에서 загалмайн өвдөл 그 귀한 피를 모두 흘려주심으로 өвдөлтөд дамжуулан өөрийн эрхэм тусаа урсгаж 내 모든 죄를 용서하신 것 너무나 감사를 드립니다. миний бүхий л гэмнүглийг уужиж үсэн таньдаа талархлаа. 그 사실을 성경을 통해서 알게 하시고 Энэ үнэн Библиэд дамжуулан мэдэж 성령께서 그 사실을 믿게 하신 것 너무나 감사를 드리고 ариун сүнс энэ үнэнд итгэж чадхаа болгож үсэн талархаж байна. 우리의 육체의 남은 때를 하나님의 뜻대로 살아갈 수 있도록 도와주시고 Бид нар биеэр үлдсэн энэхүү амьдралаа Бурхан таныхаа хүслийг гүйцэлдүүлж чадхаар тусалж өгнө. 예수님께서 십자가를 지고 가신 것처럼 Есүс загалмайгаа үүрсэнтэй адил 우리 모두 각자도 자기 십자가를 지고 예수님을 따를 수 있게 되기를 원합니다. бидний хүн тус бүр өөрийн загалмайгаа өрн Есүсийг дагахыг хүсэж байна. 우리에게 맡겨주신 사명, Бид нэр даатаж өгсөн үүрэг 아이들을 더욱더 사랑하고 그들을 위해서 희생할 수 있도록 도와주시고 хүүхдүүдийг хайрлаж хүүхдүүдийнхээ төлөө золиослож чадхаар тусалж өгнө. 그들을 하나님께 인도하는 교사들이 될 수 있도록 도와주시기를 Тэдгээр 원합니다. хүүхдүүдийг Бурхан руу хөтөлж удирдах чадхаар тусалж өгнө. 이번 주 아이들과 교제하는 그 시간에도 Энэ 7 хоногт хүүхдүүдтэйгээ нөхөрлөх тэр цаг 하나님께서 지혜와 능력을 더하셔서 Бурхан та өөрийн мэрэгүү ухааныг дөрвж өгнө. 아이들과 교제할 수 있도록 도와주시기를 원합니다. Хүүхдүүдтэйгээ хамтдаа нөхөрлж чадхаар тусалж 이 өгнө. 시간도 함께 해주신 것 감사를 드리며 Энэ цагтаа хамт ээж үсэн тань талархаа. 예수님 이름으로 감사하며 기도드렸습니다. Есүсийн нэрээр талархан залбирлаа. Амен. 감사합니다. За баярлалаа.